Хэвлэлийн график дизайн бүтээгдэхүүн. 3B ангийн суралцагч Б Дулам. Намайг бүтээсэн Slide Egg платформ нь олон загвар template бүхий PowerPoint, Google Slides, Canva дээрх бэлэн загваруудыг санал болгодог онлайн платформ юм. Slide Egg платформыг дараах байдлаар ашиглана. Алхам 1: Firefox руу орж хайх хэсэг дээр Slide Egg гэж хайна. Алхам 2: Имэйл хаягаар нэвтрэх. Алхам 3: Presentation нэрийг бичнэ. Дөрөвдүгээр алхам: Загварыг сонгоно. Тавдугаар алхам: татаж авах дээр дарж Google Slide, PowerPoint эсвэл хүссэн өгөгдлийн форматаа сонгоно. Зургаадугаар алхам: татаж авсан файлыг нээхийн тулд дарна уу. Долоодугаар алхам: файлыг нээсний дараа засахын тулд засвар хийх дээр дарна уу. Засвар хийх дээр дарсны дараа текстээ бичнэ, зураг оруулан засварлах боломжтой. Анхаарал хандуулсанд баярлалаа.